Йоо, энэ эмэгтэй хүн болж төрөх чинь одоо ямар хэцүү юм бэ? Тэгээ ялангуяа одоо жоохон нас ахиж яваа эмэгтэй хүн болж төрөх чинь бүр хэцүү юм байна. Энэ залуучууд нүүр мүрний арьс чонголдог маск гэсэн чинь энэ одоо арай сайн чонголж татдаг маск байна ёо. За юу ч нүрээ огоогоод энэ байдлыг нэг харуулъя. Одоогийн байдлаар бол одоо энэ чинь нүдний зав хөхний доогуур хүрэхгүй ёстой байсан. Урагшнаас та жимрүүдлэн татаад ёо, энэ царай царчаад бараг Монголын царай чараа надаас илүү хөөрхөн байх байх. Ямар аймаар юм бэ ёо базар. За 5 минут гүрийж байгаа. Төхөөс аймаар татаж байна. 5 минут гүрийж байгаад угаасны дараа хэр болох нь хэдүүлээ харцгаая тийм шүмхийдэн татчих. Ёо базарны хүн буцах. За нүрээ угаачлаа. Бага зэрэг яг мэдээж татсан юм болохоор бага зэрэг жоохон улайсан байна. Гэхдээ энэ улаалт бол хэсэг хугацааны дараа гайгүй болчих واخ. Одоо тий. Дажгүй юм байна юм шиг байна штэ. Энэ миний хэсгийн бүр өрчлөө бол тий. Энэ хэсгээр бол одоо яг вэ. Энэ нас ахиад нэг 2 жилийн өмнө хиймэл давхраа оёулсан штэ би чи. Угийн давхраатай байж байгаа зовхин унжаад давхраа оёулсан. Тэгээ одоо эдгэр чаа. Тэгээ яг энэ нэг энэний оёлын энүүгээр ингээд энийгээр бол одоо яалтчгүй насны юм нэг жоохон юм нэг ийм юм гарч ийн. Гэтэ энэ чинь бүр энүүгээр аймаар цацарч үрчийгээд идэв байсан чинь. Саяны маскыг татдаг маскыг тавьсны дараа болохоор Тэ. Харьцангуй гайгүй энэ миний бол энэ баруун талын хэсэг аймаар унждаг штэ. Тэгээ чинь бас аягүй дажгүй. 7 хоногт нэг удаа л тавиарай гэдсэн. Энэ өстө чанга юм байна. 7 хоногт угаасаа нэг л удаа л тавих юм байна. За ийм болсон байна.